Монголын мэрэгсэн нэгтлэн бодлогчдын институтийн болон салбарын үйл ажиллагааг сурталчлах жилбэр уламжлал болгон зохион байгуулдаг томоохон арга хэмжээ болох гишүүн дэмжигчдийн жилийн уулзалтыг үр дүндээ зохион байгуулах, орон нутгийн болон төрийн байгууллагуудын хамтын ажиллагаа оролцоог нэмэгдүүлэх, гишүүд дэмжигчдээ идэвхжүүлэх чадваржуулах зорилгоор энэ удаагийн уулзалтыг зохион байгууллаа. Ингэхдээ хямралыг хяналтаар хязгаарлах сэдвийн хүрээнд энэ удаагийнхаа уулзалтыг зохион байгуулсан байна. Өнөөдөр хямралыг хяналтаар хязгаарлах гэсэн хүрээнд орвол Хувд аймгийн санхүү хяналт аудитын алба, Монголын мэрэгсэн нэгтлэн бодлогчдын институтийн хувьд салбартаа хамтарсан энэ хүү арга хэмжээ зохион байгууллаа. Энэний гол үр дүн, гол зорилго бол өнөөдрийн одоо төсвийг хэрхэн хэмнэх вэ, ямар боломж бололцоо байгаа вэ, цаашдаа энэ хяналтаар энэ хямралыг хэрхэн давах вэ гэсэн асуудлыг бол хилцлээ. Эндээс бол нэгтлэн бодлогч нарт болон байгууллагын дарга нарт бол тодорхой зөвлөмж чиглэл гарлаа. Төсөв санхүүд дээр бол хамгийн гол гарч байгаа алдаа дутагдал бол анхан шатны баримт бүрдүүлэлт, анхан шатны бүртгэлийн алдаа бол хамгийн одоо анхаарах ёстой алдааны нэг болсон. Мөн төсвийн шууд захирагч болон байгууллагын дарга эрхлэгчдийн одоо гаргаж байгаа шийдвэр, мөн түүний дээд шатны байгууллага гаргаж байгаа шийдвэрүүд нь санхүү төсвийг одоо хэмнэлттэй зөрүүл тусаар ашиглахад бол бас тодорхой хэмжээнд нөлөөлж байна. Тэгэхээр энэ хоёр том алдаанаас хэрхэн гарах вэ? Хэрхэн энэ алдааг зас залруул цаашаа Хувд аймгийн төсөв санхүүг сайжруулах вэ гэдэг талаар голж ярьсан. Жилийн уулзалтыг аймгийн үндэсний аудитын газрын харьяа Ховд аймаг дэх төрийн аудитын газрын дарга Гал Бадрах нээж, санхүүгийн хяналт аудитын албаны дарга Нармандах санхүүгийн хяналт шалгалт ба анхаарах асуудал сэдвээр санхүү төрийн сангийн хилцсийн бүртгэлийн мэрэгжилтэн оюун дэлгэр, нягтлан бодох бүртгэлийн хуулийн хэрэгжилт, аудитын газрын харьяа Ховд аймаг дэх төрийн аудитын газрын менежер Цэцэг Сүрэн, аймгийн аудитын газрын мэдээлэл, аймгийн татварын хилцсийн татварын хяналт шалгалтын тасгийн дарга Санжидмаа татварын эрсдэлэг хяналт шалгалтын мэдээлэл, эрүүл мэнд нийгмийн даатгалын хилцсийн хяналт шалгалтын улсын байцаагч Бүрэн Сайхан нийгмийн даатгалын тухай хуулийн өөрчлөлтийн талаар тус тус илтгэл мэдээлэл хийж хэлэлцүүллээ. Улмаар уулзалтанд оролцогч байгууллагын дарга нэгтлэн бодогчдод санхүүгийн сахилгах хариуцлагыг дээшлүүлэх анхан шатны бүртгэл баримт бүрдүүлэлтэн дээр гарч буй алдаа дутагдлыг засаж залруулах чиглэлээр мэрэгжлийн байгууллагаас зөвлөмж авч ажилдаа хэрэгжүүлэн ажиллахаар боллоо.